51 асуулт асууя. Энэ хуулийн төслийг хэлж хэсэх үеэр бол би бас асуулт асуусан л айлх болцоо гараагүй. Тэгэхээр зэрэг энэ олон улсын гэрээ конвенцтэй нэгдсэн үнтэй уялдуулаад одоо хэрхэн хүлээн зөвшөөрөгдөх юм бэ гэдэг нэг асуудал байна. Энэ ямар хэмжээний зохион байгуулалт хийгдэх юм бэ? Энэ дээр нэг тодруулж хэлээч. Үнтэй уялдуулаад би зөвхөн одоо нэг жишээ хэлье. Манай залуучууд бол энэ оюуны бүтээл энэ одоо гайхамшигтай сайхан олд тамжилтыг бол гаргаж шүү дээ. Би зүгээр нэг жишээ хэлье. Миний шавь нэг өсөх баяр өсөх жаргал гэдэг нэг багсаалаа байгаа. Тэр бол олон улсад одоо жишээлэх юм бол сунгалтын дасгалын бүр Монгол нэртэй одоо ийм төрлийг бий болгоцсон. Монголын уламжлалт ахгүй бидний одоо сайн мэдэх уяа зангилаа энэ бүх юм дээр тулгуурлаж байгаа. Тэгээ Монгол нэртэй ийм одоо төрлийг шин дэлхийд дахин бий болгоцсон. Дэлхийн 20 гаруй улс оронд очиод өргөдөд хичээл заадаг. Тэр хэмжээний улс орны хүмүүсд нь хүрчээд Монголд одоо өөрийнх нь байгуулсан тэр клуб студ дээр сургалтанд хамрагддаг. Ингээд одоо Япон, Европ, Орон, Америк олон улс орнуудаар урилгаар явж идэг нэг ийм хүн байх. Тэгтэл бол энэ тэр оюуныхаа одоо өмч патентийг авч чадахгүй. Ингээд одоо манай нөгөө хүн сурталтай бичиг цаас янз бүрийн юм нэхдэг байдаг юм уу? Ямар нэгэн бэрхшээл байдаг юм шиг. Тэгээ авч чадахгүй яваад байгаатай холбоотойгоор ямар хүндрэл гарч байгаа өгөхөөр зэрэг Гонконгд нөгөө өөрөх нь гаргасан төрөл чиглэлийг өөрөх нь одоо заалгаж исэн хүмүүсд нөгөөдхийг нь одоо нэг үгээр хэлэх юм бол улгайлж аваад тэнд сургалц зохион байгуулсан чинь тэнд одоо хүн гэмтээсэн тухай асуудал гомдол санал гарч ирээд байх шээтэй. Ийм юмнууд бэрхшээл байна гэдэг ингээд энэ асуудыг тавьж байгаа юм л да. Тэгэхээр зэрэг бол энэ одоо оруулж ирж байгаа батлуулж байгаа хуулийг бол 100% дэмжиж байгаа. А миний энэ одоо тодорхой асууж байгаатай холбоотойгоор энийг одоо нэг хариулт тохиолдсон байна уу гэж баярлалаа. Би аль болохоор тавьчихсан хэлээд байгаа. За ахин хариулах уу? Хөөе санаачлагч. За уучрал гүшүү. За Батэрэгдэн гүшүүний асуултанд хариулъя. За манай улс бол 1979 он Дэлхийн оюуны эмчийн байгууллагын гишүүнээр хэлсэн. Тэгэхээр одоо Дэлхийн оюуны эмчийн байгууллагын гишүүн орон. За тэгээд энэ гишүүнээр хэлсэн орны хувьд өнгөрсөн хугацаанд за та бүхний одоо сайн мэдих утга зохиол одоо урлагийн бүтээлийг хамгаалах тэр Берний конвенц за одоо бидний яриад байгаа аж үйлдвэрийн өмч буюу энэ бүтээгдэхүүний загвар ашигтай загвар гээд одоо энэ шинэ бүтээлийг баталгаажуулж байгаа энэ одоо Парисийн конвенцэд бол манай улс нэгдсэн орон. Тэгэхээр манад одоо оюуны өмч хамгаалалт нь эрхийн хамгаалалт нь хийгдсэн байгаа тохиолдол бол тэр конвенцүүдэд нэгдсэн утгаараа бол ямар ч одоо дэлхийн улс орон дэлхийн оюуны өмчийн байгууллагын гишүүн орон гэдэг утгаараа бол энэ шинэ бүтээл бүтээгдэхүүний загвар ашигтай загвар энэ зохиогч эрхийн гэрчлэгээнүүд бол давхар одоо баталгаачаад болвол явдаг гэдгийг бол бас ойлгох хэрэгтэй байна. Тэгэхээр хамгийн сүүлд гэхэд л одоо тэр барааны тэмдгийн хуулийн Сингапурын гэрээнд гээл одоо ингээд олон улсын гэрээ конвенцүүдэд яг оюуны эмч байгуулагч гишүүн орон гэдэг утгаараа бол нэгдээд явж байгаа. Тэгэхээр одоо тэр шин төрлийг гаргаж байгаа бол тэр шин дасгалыг гаргаж байгаа бол тэр яг онцлогоо харуулсан түүнийг одоо оюуны эмч байгуулгатаа бүртгүүлээд за тэгээд дэлхийн оюуны эмч байгуулга руу шууд төсөлт гаргаад бас бүртгүүлэх болцоо бол бүрдэж байгаа. Сая дэлхийн оюуны эмчийн байгууллага дээр өнгөрсөн жил бид бас очсон. Тэр дэлхийн оюуны эмчийн байгуулгын ерөнхийлөгч тэр Франсис Гари гэдэг хүн бол хэлсэн. Танаа улс манад хоёр эрдэмтэн шин технологио явуулсан. Энэ хоёр технологи дээр нийтдээ Америкийн хоёр компаниас 50 гаруй сая долларын санал ирсэн байна. Тэгэхээр үүний чи хараад танад маш их том потенциал байна гэдгийг бид нар харсан. Тийм учраас инновацийн индексээр 14 байр урагшилчлаа шүү гэж бахархалтай хэлж ийсэн. Тэгээ танаа төр төсгийн удирдлагууд чи 14 байр урагшилсан гэд танаас баярлж байгаа үстэй гэж хэлсэн. Тэгэхээр би одоо манай төр төсгийн удирдлагууд оюуны өмчийг ч одоо тэгээ тоохгүй дэ гэж ямар хэлдэв шүү. Яах вэ? Баярлж байгаа тал гэж ингээд хэлэл өнгөрсөн. Гэхдээ өнөөдөр бол баярлж байгаагаараа манай эрхэм гишүүд хуулийг баталж өгж байгаа. Тэгэхээр одоо сая Батэрэгдэн гишүүний сая хэлсэн санал дээр бол тэр одоо онцлогуудыг нь харуулсан зүйлүүдээ бол шууд дэлхийн оюуны эмчийн байгууллага руу ч гэсэн хүсэлт гаргаад бүртгэлээ авах болцоотой байлээ. Тэгэх юм бол нөгөө дэлхийн улс орнуудтай харилцах, за тэгээд бусад
дэлхийн одоо тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа тэр тамирчтай байна уу бусад хүмүүстэй ингээ харилцах болцоо тэрээс нь тэр тамирчныг дэмжих одоо гадны байгууллага дэмжигчнэр болвол яг энэ оюуны дэлхийн оюуны өмчин байгууллага дээр бүртгэгдээд ороод эхлэх юм бол гарч ирнэ. Ягаад гэхээр шууд энэ чинь том дийлэгц гараад дотор нь ороод чиглэл чиглэлээр нь патентуудыг хайхад бол шууд гараад ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол аюу чухал юм байна. Ягаад гэхээр хөрөнгө оруулагч нар компани захирлууд хурж ирэнгүүтэй ёо энд бидний сонирхолтой ямар ямар шинэ патент ирсэн байна вэ гэдээ ингээд өдрөл тутам шалгаж байгаа байхгүй юу. Тэгээд шалгаад оо энэ сайн патент ирсэн байна. Энд хөрөнгө оруулах хэрэгтэй байна. Энд одоо нэг юм шинэ бүтээл байна. Үүнийг сонирхъя гэдээ ингээд дэлхийн хөрөнгө оруулагч нар чинь дэлхийн оюуны өмчин байгууллагаас дэлгүр хэсэж байгаа юм шиг очиж үйлчлүүлдэг болцсон байна шүү дээ. Тэгэхээр тэгээ одоо тэгээ манай энэ оюуны өмчин байгууллага чинь нөгөө нэг тал тал руу шидсээр байгаад ингээд оюуны өмчин байгууллага чинь нэг юм 30 хүнтэй байгууллага болоод ингээд шовдрлоод өгөх байхгүй юу. Тэгэхээр би одоо энэ хүмүүсийг чинь оюуны өмчин хууль гаргаад ингээд дахид шовдрлуулахгүй тулд зүтгээд байгаа шүү. Тэгэхээр манайхан болвол одоо цаашдаа энэ оюуны өмчийг нэг 55 дугаар асуудал биш нэг 5 дугаар асуудлын хэмжээнд авч үзээсэй л гэж одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. За, Болорчлон гүшүү.